За байцгаана. Мань Будапешт Мажорын капсулуудыг маш олноор бүр аимшигтай олноор татаж байгаа. Тэгээ аимшигтай олон gold унагааж байгаа. Дөрвөн заяа унагаачихсан байх жишээний. А тэгээд ер нь бол бүх map дээр бол ер нь gold унадаг капсул татаж байгаа. Энэ удаа болонгууд бид нар overpass татаж байна. Ямар gold унах харъя. За тий, гүнзгий амьсгаа аваад дар өгш. За. Нэг найз сайхан зарлал болоолоо тий. Хоёроороо сайхан бол зүгээр шүү дээ. Нүгнээс ганцаараа шахаад гараас. Нэр Баян Мё манай чи Vice-ийг scam гэж оролцсон. Аймар шаасан. Яа бүр үнэхээр nice. That was нэр next level shit. Манай бол үнэхээр nice try шаасан. Үнэхээр гоё шаасан багшаа. Тэр бол нэр миний хамд шээж исэн бол үнэхээр ажиллах байсан юм та. Нааш төгсөө хараа эзэн л та. Ой энэ ой зааны бацаан чамайг IRL шаана гэсэн ой. Уул ингээ юм ярьж байсан байхгүй юу? Мё ярьж байсан байхгүй юу? Ман таван бацаан цуглуулж чи таван бацаан цуглуулж хэн мундаг streamer болох нь шаа гээд сарын хугацаанд. Тэгээ манай бацаан зааны гээд байна гэсэн. Тэгэхээр манай бацаан байгаа гэсэн чинь ямар бацаан гэж Бат Бибер гэж байгаа гээд мань хэлсэн. Тэгээ тэгээд байжсэн чинь шууд зааны тэр цаанаас нөө. Бүр би бүр баяаг бол нэр шууд IRL хүртэл шаана. Шууд ижил. Нэр сайн тэгсэн чи. Аа. Түүнийг тэгэж хэлсэн бол нэ. Тэгтээ жоохон задрах гэдэг. За тавын эсрэг тав зодолдсон гэж ярьсан байхгүй юу? Үгүй, ерөөсөө бид нар болонгууд контент контент stream хэн мундаг шаах вэ? Үзэхүү мүзэхүү шаалцын маалцыг ярьж байсан чинь л шууд IRL шаалцъя гэж хэлээ. Би буруу ойлгочихсон юм л да тэр дээр. Шал хоёр сонголттой байна заяа. Ирж надад манай гэрт ирж тэ өөрөө ирж зодвол тэгтээ би чамд тийм л жоо хөнгөн зодно заяа. Эсвэл би өөрөө чамайг очиж ол зодно. Тэгтээ би аймар шааж байгаа. Гэрээ. Яа ч юм тэ. Очиж шаалаа. Ирээ шаав шаа үгүй бол зайл гэж байгаа шүү дээ чамаар. Ирээ шаав шаа очиж шаасан шээ найзуудаа солилцсон. Таван пистагаа цуглуулсан тэ. Би ганцаар очиж шааж гэндээ шаах юм байл. Очиж шааш таван пистаа шүү дээ. Өндөр мөндрөөрөө чацуу мацуу санаанд багтаад л өгш. Яг тэгж байсан надаа. Яа тийм тэ. Нэ юу ч одоогоо нэг талханд гарч яхад нэг гэмтүүлнэ орцсон та. Өө гэж. Нэр эргэн. Яа зэмс. Талханд гарч байхад шаахгүй биш үү өгшөө. Талханд гараад орж байхад шаах юм биш үү. Тэгээ нэмэх нэг талхаа. Гүүштэй өгшөө. Талхны мөнгийг авчихлаа. Үгүй шүү наа чи юу гэж бэлэн мөнгөөр авчиад юм бэ? Шууд гүйлгээ хийснийхэн дараа шаах хэрэгтэй шүү дээ. За тийм ч юм уу. Пүү. Зодчод яг ядаа хөдлөж жоохон өлсөх юм бэ те. Талхын шаа араас нэтэхгүй болохгүй зүвсэн. Юу зодоод талхмал яваа шаах. За хальт хийсэн чи. Барсаа гарагнаа талхад. Барсагч нэ барьцаалж байгаа чамайг дууд болж штэ. Тийм ээ дээ. Барсаа панчанд нь явна штэ. За зайны тэгж ярьдیں биз дээ. Зайны наа тэгж ярьдیں биз дээ. За. Би магтаад байгаа юм байна л та. Магтаад байгаа юм л та. Ингээд тэгэл. Аа тэгээ зодолдуулаа гэ намайг амлаж аваашаа. Тэ нэг юм биш юм шүү гээ яхаа. Ямар зүг бэ? Өөрийг нь аймар заа маа гэж бодод байгаа юм. Та юу надад нэг арай өөр ярих юм байна. Та тэгээ төгсөнхөө бацаа юм уу? Зөв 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 зөв. Бая андаа мэн чаа андаа гэж боддог чи юу? Батбаатарыг авсан байгаа л гэж. Аа яг тэгсэн яг тэгсэн. Ой бүр ёо бат бибер мибер гэж хэлээд та. Би бол Батбаатар гэж хэлсэн шүү. Би бол яг Батбаатараар л хэлсэн. Э цай дөнгөж сая бат бибер л гэсэн наа чи сая. Энэ Бат бибер яг болж байна одоогийн сонсогч. Нэрээ соличихоо одоо шууд. Яасан гинэ? За эвүүгэд байгаа юм бэ чи. Ой. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусласан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. 5. За money, money, money. Give me money. I want money. Баяа stream яасан бэ хөш? Good, good, good. Зэн байна ш та. Wait, give me gold. Бацаан байна. На! На! It's okay. It's flame G, man. It's not the G man. За нүсэ надад чинь эхэлжээ. Хоёул олон юм яриад наа хоёр чинь тэрч. Gold, gold, gold. Gold, gold, gold. I'm a golden boy гэж шаалдаг ш. Йоо ёо ёо хоёр gold хөдөлцөөд яваад өглөө. Oh, I got Dono. Йоо, Доногоо илгээгээ саба үүсмэр ш. Ба хэдэн ч жил үзчихүү найз охиноосоо салцсан чи одооноос Доно идэвхтэй хий да. Нөгөө дөө. Эцсийн бол хэн үлдэж байгааг л хар гэх аахгүй ямар муухай шат юм бэ би чи төгсөө. Ингэж болохгүй шүү. Арай муухай шат. Та нар бол амьдралын чи ямар ч мөчт бол байж лээ. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээ солих арга олохгүй бол хаягдсан автаа танилцсан. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. За юу? За юу? Гэхдээ тэгээд хүмүүс үзэхээ болиод зарим оо хүмүүс тэгээд үзэхээ болиод 2 жил мөлийн дараа эргээл ирэхэд байж лээ. Яа гэмэндээ шаач нөгөөх нь. Тоглолцоо ломоо салцсан ба. Өөр юм тоглолцсон сууж байгаа те. Тэгээ нөгөө өөр юм тоглолцсон л. Мэн өөрчлөгдсөн юм болов уу? Яг го эмо байхаа байсан байх юм. Эмо байсан ямар ч. Эмо байхаа байсан, гей байхаа байсан. Хоолндоо сайн болсон. Ааш байхгүй. Амар амар. Iconic 4 асуул жоохон орох уу? Iconic 4 асуул орноо. Чита гоё штэ. Iconic 1-0 pick чита байсан. Хүмүүсээс л дээ. Хүмүүс нь гоё байвал. Хүмүүсээс л тийм дөө. Тэгээ бас юу байгаа л та. Гоё контенттой байвал хүмүүс заавал би нэгэ буудаж юм байхгүй. Хийх юмтай байвал нэг тийм хийцгүүрч би биентэй буудалцахгүй байхгүй юу. Нэг тийм зорилготой тоглоо. Тэгээ бас хэтэрхий хэцүү болчихоор хүмүүс тоглохгүй. Энэ дээр балансыг барина гэдэг аймар хэцүү л дээ төгс байх нь. Чита 6 stream шаах уу? Шааштай. Та stand up 2 stream шаа? Үгүй ээ. Хөөх. Тэгээ 3 3 3 4 4 өнгөрчлөө. Би буруу 4 гэж ирлээ. Гэхдээ хоёроор эхлэл хоёр өнгөрч эхэллээ шүү дээ. Миний гараж өгсөн үү? Үгүй. Мань амьдрал дээр төлгөөний нэг танихгүй шүү дээ. Нэг удаа л хоёр удаа iconic уулзалтаар болж ирсэн. Аа, Блиц no. Гэхдээ бас тэгээ iconic сервер бас хүмүүс тэгээ тоглоомн дотор харилцаад харилцангуутаа амьдрал дээр харилцаа ашаагаад тэгээд хоорондоо зүгээр iconic дээр муудалцсан амьдрал дээр уулзсанаа зодолдож байна ой хүмүүсээ. Баярлалаа бүр. Тэ бүр тэнийг шат яа. Амьдрал дээр нэг охинтой ингээд үгүй iconic дотор ингээд нэг охинтой үерхэж мөрсөн амьдрал дээр үерхэж мөрөхэд эсвэл нэг юм найз охинтой тэгсэн iconic дээр найз охинтой болсноо icon дээрх найз охинтойгоо явуулдаашаагаад тэгээ найз охиноос салж малаа бүр завхарсан тийм амьдрал тоглоомоо салгахгүй биз та бүр. Аа, NQZ gold. Crazy. Oh shit. Oh, шууд back to back шалгаж штэ. Шууд back to Аа. back шалгаж штэ. Тэ жоохон хоцорчлоо. Аа, Одоо уучлаа хийсэн. Уулзаад HIV халдаачихсан байвал яг гоо тэрийг live дээр live stream дээр яриад та. That's crazy. За Overpass дээр ингээд gold аваад дуслаа NQZ байлаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Манай Kick дээр stream байгаа гэж шүү. Kick дээр орж ирээ үзээрэй.